подкастын шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаараар Tom Tink интерьерийн компани үүсгэн байгуулагч, интерьер дизайнер Тамир ах маань оролцохоор хүрэлцэн ирсэн байна. Урилгыг авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. Сайн байцгаана уу? Үзэж байгаа хүмүүст, сонсож байгаа хүмүүст энэ өндрийн мэндийг хүргэе. За тэгээд Тамир ахыг урьж оролцуулж байгаа нэг шалтгаан маань болохоор манайх ерөнхийдөө интерьер архитектур хот төлөвлөлтийн подкаст гэж явдаг. Тэгээд хот төлөвлөгч архитекторууд маань ерөнхийдөө ингээ ороо явж байгаа. Тэгээ манай интерьерийн болон бас нэг өнгө нэмэх гээд Тамир ахыг бас урьж оролцуулж байгаа. Тэгээд саяхан Том Тинкийн 10 жил тохиож байгаа мөлий. Тэгээд энийг энэ завшааныг ашиглаад тэгээд Тамир ахаар бас хэрэгтэй юмнууд яриулж авъя. Тэгээд зөндөө олон хэрэгтэй дугаарлах гэдэг урьж байгаамаа. За тэгээд Тамир ахтай танилцаад дугаар эхлүүлчихье. Та интерьер дизайнер хийж байгаа. Тэгээд хаана төгсөөд ямар мэргэжлэр төгссөн бэ? Тэгээд за би 2003 онд дүрслэлийн дэд сургуульд зураалсан зургийн ангид ороод тэгээд ер нь бол зураач мэргэжлэр төгссөн. Зургийн сургуульд явж байхдаа ер нь интерьер дизайны компанид анх House Design гэж компани байдаг гэсэн. Хүмүүсийн мэдж байгаагаар бол одоо Чингисийн морь төшөө, их мэдэр гэд том төслүүд хийжсэн тим компани байдаг. Тэнцээ ер нь бол нэг 15 жил ажилласан. Тэнцэнээс ер нь хамаг бүхэл одоо мэдлэг интерьер дизайнер болох бүхэл чадваруудаа сурсан да. Эрдэм бэлэг гэж хүний одоо дор ажиллаж 15 жилиг өнгөрөөсөн. Тэгээд ер нь 15 жил ажиллаад тэрнээс хойш Tom Tink гэж компани үүсгээд одоо 10 жил болцсон явж байна. Ер нь бол зураач мэргэжилтэй. Интерьер дизайнер бол нэг 25 жил ажиллаж байгаа тийм юм байна. Яг тухайн үед бол яг House Design-д ажиллаж байгаад ер нь бол House Design компани бол ер нь интерьер дизайны чиглэлийн ер нь Монголын хамгийн анхдагч яг тийм 3D-ээр гаргадаг компани байсан. Анхдагч. Тэгээд тухайн үед зохиолч хийдэг байсан төслүүд нь монголчуудыг интерьер дизайныг одоогийнх шиг хийж чаддаг байсан болов уу? Үгүй яг хөө тэгэл тухайн үед чинь тэгэл 3D маруудыг гэж нэг яг тухайн үед тохирсон л визуал байгаа шүү дээ тийм ээ. Одоо бол харьцангуй сайжирч гисэн. Тухайн үед бол тэгэл ажлын зургийг Corel дээр зурдаг байлаа. 3D одоо дизайныг бол эхлээд гар эсгизээр зураад тэгээд дараа нь 3D лөө зүгээр л нэг хэлбэр төдий харагдах хэмжээ, өнгө болон хэлбэр төдий харагдах хэмжээнд л гаргадаг гэсэн. Та зураачаар төгссөн гэд бас айгүй гоё бэкграунд байна л та. Тэгээ зураач байж байгаад яагаад интерьер хийх сэтэл төрсөн юм бол? Тэг чин яг би ер нь хамгийн анх ер нь дизайнер л болъё гэж боддог байсан. Тэгээд зургийн сургуульд яагаад орсон хэр зэрэг шүтист би чи яг тэр 16 настайдаа шүтист орох гэсэн чи пассворт гүйсэн баг. Тийм нэг балан юмнаас болоо за ганцхан зургийн сургууль миний үед чи конкурсддаг байсан. Тэгээд зургийн сургуульд конкурстад яг улаан зурасын дээр жигсэж таарч орж ирсэн аахгүй зургийн сургуульд. Тэгэл яг тэр зургийн сургуульдаа сураал яг улаан зураасны дээр гэдэг мэн болохоор манай анги чинь нэг 15 6 хүүхэд аваад би чинь баг 15 жигсэж орд чүнчиг мэлчиг орж байгаа юм чи. Гэхдээ би бол ер нь бол зурх айгуу сонирхолтой багасаа л зурдаг хүүхдээс. Тэгээ яг тухайд яагаад улаан зураасын дээр орсон гэсэн чи би чинь нөгөө тухайд хүүхдүүд гэрийн даалгавар гэж өгж би даалтын тийм зураг үзүүлэхэд надад тийм байхгүй. Тэгээ онооноос амар хасагдсан юм шиг байл. Тэгээ яг нэгдүгээр курсынхаа төгсөх жилийн бол би яг ангийнхаа дүнгээр 2 ч гэсэн л та. Болж та. Тэгээ миний дээдлийн Чингис одоо та нар хүүхдүүд мэд түүгүй Facebook-ээр ороод үзвэл Чингис гэдэг нэг зураач байдаг шүү дээ. Тэр чинь битээр нэг анги байхгүй. Тэгээд Чингис тэгэл би
гэл дадаа гэл өгдөг хэлсэн. Тэгээ яг хаа тухайн үед чинь яагаад дизайнер болох шийдэлд орсон гэхэр зэрэг бас л нөгөө төлбөр мөнгөний асуудлаас болол за нэг хичээлийнхээ хажуугаар ажил хийх юм байна. Гэхдээ би ажил хийхдээ цэвэрлэгч хийж чадахгүй юм чинь. Ямар нэгэн салбартайгаа ойрхон л ажил орё гэж бодоод тийм хаусайн гэж компани дизайнер ажилд авна гэж телевизээр зар явж хахад нь очиод тэгээд орж ирсэн. Тэгээд яг намайг ороход Чингисийн мөртөгшөө гэж том төсөл зөвхөн баримл дээр хийж эхэлж байсан байхгүй. Тэгээд тэрэн дээр нь би баримлчнаар орж ирсэн. Ер нь бол хаусайн компани бол их л юм заасан л да. Тухайн үед бол Эрдэм бэлэг гэж Монгол Улсын урлагийн хавьяат зүтгэлтэн тийм одоо хөрх талигч болсон л доо. Мондөг хүн байсан. Тэрний одоо оюун санаа бодол гэж зүгээр агуул хүн байсан. Яг л өөрөө болохоор зэрэг Оросд нэг тийм объект дизайнер төгссөн. Тийм OBM одоо хэлбэр төрсний дизайн тиймэр төгссөн тийм хүн байсан. Тэгээд тэр яг тэрүүгээрээ ер нь монументал баримлч, зураач, уран бүтээлч тийм хүн байсан байхгүй. Тэгэл яг хөө тухайн үед чинь тийм том төслүүд төгшөө дурсгал иймэрхүү том төслүүдээр оржсан бас интерьер дизайн гэж том салбар руу орж ирсэн байхгүй. Зөө. Том Тинкийн 10 жил болоод тэгээд бидэд бас ингэж стори эдэрийн үзээ. Тэрнээс өмнө Том Тинкийг бас мэддэг гэсэн. Манай үеийнхэн ер нь нэлээд мэддэг бах. Тэгээд ажлуудаас нь бид нэр ингээд сэтэл авдаг. Ер нь бас нэлээд үлгэр дуурайл болсон одоо интерьер дизайны компани гэж боддог. Тэгээд 10 жил болсон гэдгийг танаас хамгийн түрүүнд асуумаар байгаа байхгүй юу? Яг тэр Том Тинкийг эхлүүлж исэн Тамир ах, өнөөдрийн Тамир ах хоёр яг ийм хэрвээ дахиад 10 жилийг цаашаа харах юм бол тэр хоёр хүн өөрчлөгдсөн болов интерьер дизайны үед. Үгүй яг бол тодорхой хэмжээнд өөрчлөгдсөн байгаа шүү дээ. 10 жил гэдэг чинь бас тийм ч бас богино хугацаа биш. Нэлээд урт хугацаа. Тухайн үед бол сэтгэл хөдлөлөөрөө компани байгуулж исэн. Гэхдээ би нэг байгууллагад 15 жил ажиллаад компани байгуулна гэдэг бол тухайн үед бол оройтсон мөг гэж боддог байсан. Гэхдээ одоо ингээд бодоход бол би оройтойг юм байна гэж бас боддог. Яг тэгвэл би хүн болвол тухайн компанид маш сайн боловсрч одоо гүйцэнэ гэж байхгүй л дээ. Ер нь маш сайн боловсрсны дараа л яг өөрийнхөө карьер, жинхэнэ карьер ямар байх ёстой, юу хийх ёстой гэдгийг шийднэ гэж би одоо боддог. Тэгэхгүй бол одоо асар их тийм одоо сэтгэлийн хөдлөлөөрөө шууд компани байгуулад фейлддэг. Фейлдэн хутлаа дараа нь тэнцэнээс асар тийм том драма авдаг тий. Одоо татвар, нээдрээ, мөнгө ямар нэгэн байдлаар найзуудтайгаа нийлэгдэхэд найзуудтай мөнгөний юунаас л маргалдаа салдаг. Тийм кейсүүд аягүй их сонсч ирсэн болохоор ер нь бол 15 жил нэг газараа боловсроод ямар нэгэн байдлаар тэр хүний одоо амбиц, карьер, нэр гэж юм байна шүү дээ. Тэр нь нэг жоохон танигдаж эхэлт юм шиг. Тэгээ өөрөө ч бас айгүй сайн боловсрт юм шиг. Тэгээд өөрийнхөө юм хийх юм бол их зүйтэй болсон юм болов уу? Тэгээд ч одоо яг Том Тинк 10 жил явсных нь үр шим энэ юм болов гэж би бодоод байгаа хэрэг. Анх байгуулж исэн одоо хоёр бол шал өөрчлөгдсөн л дөө. Анх бол тэгэл жижиг сажиг юм харддаг гэсэн. Одоо бол бас л нэлээд цар хүрээтэй томор юм их харддаг болсон. Манай үеийнхэн нэг хэлэхэд за ер нь бол нэг 2-3 жил ажиллаад цаашаа өөрийнхөө компаниг хөөж авч гэдэг юм амбицэн тийм бидэг. Дээлэнхтэй. Тэгэхээр бас таны хэлдгээр хүн өөрөө төлөвшөх хүртлээр бас нэг байр суурьнда нэг газараа юмаа сураад явах нь бас чухал гэдэг санаа байна. Тэгээд Том Тинкийн 10 жил баримтлсан дизайны одоо философи гэхүү их сүртэй асуух гэдэг байгаа байхгүй. Гэхдээ та яриулаас их энгийн зүйл ээж магадгүй. Юуг ямар зарчим баримталдаг вэ?
Яг уу манайх философи гэл нэг айхтар сүртэй юм байхгүй те. Ер нь бол Монголд бол интерьер дизайны чиглэлийн юу чи аюу тийм залуухан байхгүй. Одоо дизайн үсэд одоо яг хамгийн анхны би хүнээс сонсч ирсэн хамгийн анхны дизайныг одоо баг интерьер хийж исэн гэх юм бол баг 60-д онд интерьер тим хийдэг хүмүүс байсан гэж сонсч ирсэн. Яг дараагийн үе гэх юм бол энэ хаус дизайны үе байхгүй. Дахиад нэг шинжлэгдсэн. Яг нэг тийм 3D програм дээр хүнд үзүүлэх хэмжээний гаргадаг. Одоо тэрний дараагийн үе гэвэл одоо энэ үе ирж байна те. Одоо яг стил, имиж ямар байх ёстой гэдгээрээ явж байгаа. Гэхдээ энэ бол бас асар хурдтайч одоо Монголын интерьер дизайны хөгжил бол асар хурдтай явж байгаа. Гэхдээ бусад улсуудыг бодвол харьцангуй хоцрогдолтой явж байгаа. Тэгээ тийм болохоор зэрэг ер нь бол Том Тинк байгуулснаас хойш би бол яг ямар нэгэн интерьер дизайн гэхээсээ илүү ер нь ямар нэгэн дизайн Монгол дизайн гэж юм байх ёстой юм байна гэдгийг би асар сайн ойлгож ирсэн байхгүй. Тэгэл тэрийг хөгжүүлэх, тэрнийхээ талаар одоо судалгаа хийх баг хүннүгүй үеэс хойш 13 дугаар зуун гэл бүхэл хээ угалз, бүхэл ёс заншил, хэрэглэл, тэ ах уй бүх юмыг судалж эхэлж байгаа байхгүй. Тэгэл яг тэрнээс хойш судлаад янз янзаар хийж үзэж байгаа. Яг бид нэр одоо ихэнх хүмүүсийн ойлгож байгаагаар интерьер дизайныг одоо Монгол интерьер дизайн гэхэрэл зэрэг энэ тэнд хийцэн байгаа хан, тоон, тэ баган хийснийг Монгол интерьер дизайн гэж хэлэхгүй. Тэрийг бол өвөр монголчууд бол хангалттай айгүй гоёор хийцэн байгаа. Гэхдээ тэр бол өвөр монгол дизайн гэж хизээж дэлхийд хэлэгдэхгүй байгаа шүү дээ, тийм ээ. Тэр бол яг нэг монголжуул дизайн. Яг одоо хятад дизайныг харангуут яг л хятад харагдаг. Япон дизайнаар бол Япон харагддаг те. Америк, Европ те. Франц одоо бүр англичууд бол бүр өөрсдөө гэсэн бүр стилтэй байна те. Иймэрхүү юм байх ёстой болов уу гэж би боддог байхгүй. За тэгэд юу өвөр монголчууд хэдийнэ хийчихсэн те. За тэгээд яг ингээд би судлаад үзэхээр зэрэг яг Монгол дизайн хээ угалз гэхээр зэрэг манай хээ угалзуудтай чинь хятадууд ойрхон байхгүй. Яг тэрнээс өмнө 13 дугаар зуун гэх юм бол жоохон турк юу нэрийн хээтэй бас ижилхэн. Яг 13 дугаар зууны яг хэмээг ингээд судлаад үзэх юм бол турк, Казахстан юуны хээнүүдтэй бас их төстэй. Гэхдээ яг хээг голчилж интерьер хийх юм бол хээгээр бол яг энэ исламын улсууд бол амар тийм мондөг интерьертэй. Тийм хээ угалцтай сүм өмнөх нь хээ. Тэгэхээр зэрэг бид нар бол хээгээр бол дэм юм байна. Яг 20 дугаар зуунаар явна гэх юм бол хятадууд бол тэрийг тултал хийчихсэн тий сүм хий дугалц гэл шашин гэл тий. Тэгэхээр бид нэр ингээл шашны одоо нэг шашны интерьер нэг тиймэрхүү сүмийн интерьер хэмтлээ тэрийг бас Монгол гэдэг байхгүй. Тэр бол бас Монгол биш байхгүй. Тэр чинь шашны интерьер. Тэгэхээр зэрэг би бол яг эцэст нь ингээд би ингээл судлаалаа янз янзаар хийж үзээл хамгийн сүүл би нэг тейсо дээр яг Монгол агуулгатай гэдэг тийм захиалга аваад жоохон хийх гэж оролцсон. Тэрэн дээр юу судалсан бэхэр зэрэг би Монгол дизайн хэлбэр юм байна гэж би харсан. Ямар нэгэн хэлбэрээр Япончууд бол хөвчлэн дөрвөлжин хэлбэртэй. Юунууд болохоор тийм Европын юунууд ч жоохон тийм шовх, арклаг юутэй. Ислам улсууд ч бол дандаа арклаг, бөмбөр тийм хэлбэртэй. Хятадууд бол айгүй маягтай хэлбэртэй тий. Тэр чинь бол одоо түүх соёлоос л байдаг баг. Сандал мандал интерьерээс харахад. Тэгэхээр зэрэг бидний хэлбэр юу гэхээр зэрэг би тойрог юм болов уу гэж харсан.
бөөрөнгийн тойрог бол бидний хэлбэр байх боломжтой. Зүгээр би бол энийг шууд бидний монгол хэлбэр бол бөөрөнгийн гэж яг тодтогч байгаа юм бол биш. Зүгээр л миний судалснаар боломжтой гэж харсан. Яагаад гэвэл бид нэр анх тойрог дотор л төрж байгаа байхгүй арга дотор тий. Тойрог дотор бүрдэж байгаа тий. Тойрог дотор төрж байгаа. Тэгээд өсөж байгаа газар нь бас л тойрог. Гэрчин өөрөө тойрог шүү дээ тий. Нөгөө юу авч явдаг нөгөө юу лээ. Тэр нь хүртэл бөөрөнгийн тойрог. За тэгэл дээшээ хараад бидний харж байгаа тоглоом, дээшээ харах цонх нь өөрөө тойрог. Бүхэл юм тойрог болохоор бидний одоо энэ амьдрах хэв маяг тойрогтой айгуу тийм холбоотой байна гэж харсан байхгүй. Тэгэхээр зэрэг биднэрт бол ийм тэгш өнцөгт ийм дөрүүлж юм биш. Ийм жоохон тойрог юм дотор зэрэг айгуу тийм тухтай, тойрог юмд айгуу тийм хэлбэр зөгцдөг арт түмэн болов гэж би харсан. Тэгээд тэрүүгээр яг хуу заавал ер нь ийм дөрүүлжин ханнуудыг дөрүүлжингээр нь биш жоохон тойроглоод дугуй хэлбэрт оруулаад хийвэл яасан гэдэг үндсэн дээрээс Тесогийн шоурум дээр тойрог хэлбэрийн тийм дизайн хийж өгсөн. Тэрэн дээр мэдээж яг онцлог Монгол хээ угуулц оруулсан. Гэхдээ тэрэн дээр бол тийм айхтар их хээ угуулц биш. Ер нь нэг жижиг сажиг тавилга дээр онцлог чимэг болсон л хээ угуулцууд оруулсан. Тиймэрхүү концепт санаанууд одоо 10 жилийн турш гаргаал явж байна. Бас хайгаалгаа. Бас тойрог гэдэг нь зөв ч юм уу, буруу ч юм уу зүгээр миний бодож байгаа л энэ дээрээ хүрчсэн л явж байгаа гэсэн. Энэ гэхдээ миний одоо ганцхан шийдээд би Монгол дизайныг үүсгэх гэдэг юм биш. Манай өмнөх сурж байгаа, одоо сурталж байгаа энэ оюутнууд ч гэсэн энэ том агуулга, энэ том үүрэг хариуцлага байх хэрэгтэй байхгүй. Бас л чирж явах хэрэгтэй. Манай одоо хамтарч байгаа энэ дизайн студ, одоо үйл ажиллагаа явуулж байгаа дизайн студиуд ч гэсэн энэ хариуцлагыг бас л чирж явах ёстой юм байгаа уул нь бол. Би тэгтээ яг энэ чиглэлээр Монгол дизайн гаргаж байгаа студийг одоохондоо бол ер нь бол харахгүй байгаа. Би болохоор одоо архитектураар сурч төгссөн. Архитектураар ажиллаж байгаа. Тэгээд бас яг танаас яг энэ асуултыг асуух гэж бэлдээд ирчихсэн байхгүй. Яг Монгол хэм маягийг бид нэр цааш нь өвлүүлье гэвэл ямар элемент авах юм бэ? Юу авах юм бэ гэдэг асуулт байсан. Тэгээд их гоё хариулагдчихлаа гэж бодож байна. Тэгээд архитектор хүний хувьд болохоор ингээд хүний чийтэй би одоо зүгээр ер нь ажиллаа суралцаа явж байгаа. Гэхдээ би анзаарахтаа монголчуудын одоо эртнээс өвлөгдөж ирсэн одоо сэтгхүйн тэр онцлог тэгээд тэр амьдралын хэв маяг нь өөрөө яг архитектурт бол жишээл надад хийж ажиглагдсан байхгүй. Хэв маяг нь өөрөө яг ямар орон зайд монголчууд арай илүү сэтгэл тэнгэр байх юм бэ? Арай илүү одоо шашинтайгаач тэр өөрснийхөө үг түүхтэйч тэр холбогдохоор сэтгхүйгээр холбогдохоор тийм орон зайд байж чадах юм бэ гэдэг зүйл дээр бас ингэж төвлөрч жоохон ингэж одоо гашилдаг гэх юм уу. Тэгээд интерьертэй энэ нь ингэж уялдахаар магадгүй яг таны хэлдгээр хэлбэр хээ угалц тий зарим зүйлс рүү ордог. Тэгээд архитектурын хувьд таны бодлоор ямар үзэл бодолтой байдаг вэ? Орон зайн хувьд зөвхөн нэг өрөөний хувьд биш те. Одоо шинэ хотын хувьд ч гэсэн бид нар магадгүй монголчуудад зориулсан тэр ондоошлыг хадгалсан төлөвлөлт хэм маяг дээр бид нар магадгүй жаргалтай гэж магадгүй гэж миний бодлоор гэж бодоод байгаа байхгүй. Гэхдээ яг архитектурын хувьд бол би яг бас архитектурын юунд бол нэх яхтар тэгж юм боддгоо. Би яг гадуур явж байхдаа хаста жинхэнэ нөгөө бетон жунгл гэж ирдэг штеп. Тэмийг л харж байгаа. Энэ тэнд гой сонин содон барилгууд нэг ганц нэг байдаг. Би бас манайх болохоор би бас нэг жоохон бас экстерьер дээр дизайн хийх гэж оролддог. Гэхдээ би яг төв дөрвөлжин барилгыг яг төв дөрвөлжингээр нь биш яг ядаж дөрвөлжин юм болвол ядаж нэг өөр гой дөрвөлжин байх болов гэдэг утгаараа бас жоохон хэлбэрт гэж оролддог. Тийм тэгээ яг Монголын архитектурын одоо яг энэ
хотын төлөвлөлтийн юу бол манай хотын төлөвлөлт бол өстой хүн амар замбраагүй шүү дээ. Угаасаа л анханасаа замбраагүй гэсэн анханасаа ч буруу газар төлөвлөгдсөн. Тэгээ одоо энтиг одоо зохицоод л ягс өөр арга байхгүй. Тэгэхээр зэрэг одоо яаж энэ байгаа юутгээ зогсож амьдрах юм гэвэл одоо шинэ баригдах барилгууд маань ядаж одоо яг хуу бас нэг үе бодвол яг ч бас дүр дөрүүлж юм бариха болцсон байна. Бас нэг гурвалжин болж эхлэв байна бас тий. Тэгээ ер нь гой барилгууд баригдчихж байгаа. Тийм л байна. Зөв. Ер нь аль интерьер, хот төлөвлөлт, архитектур тэгээд бүр одоо бусад бүх салбар дээр ч гэсэн яг монгол хүн өөрснийхөө identify тэр нэг ялгарлыг олчвол амжилт гэж боддог байхгүй. Тэгээд сонсож байгаа хүмүүс ч гэсэн одоо шинэ оюутнууд ч гэсэн энэ дээр төвлөрч бас ажилласаа гэж бас бидний зүгээс хүсдэг. За тэгээд дараагийн асуулт руугаа орчихъё. Одоо таны хувьд олон улсын интерьерийн төслүүд тэгээд Монгол дахь интерьерийн төслүүдийн хооронд таны ажилласнаар одоо хамгийн том ялгаа нь юу вэ? Одоо монголчууд олон улсад интерьерийн төслүүдийг ингээд бэлтгээд олон улсуудтай өрсөлдөхөд биднэрт ямар барьер байдаг гэж танд харагдсан бэ? Ялангуяа одоо залуу интерьер дизайнеруудад зөвлөж хэлгээд. Миний яг чадвараар бол нэх гологдохгүй бах. Яг тухайн төсөл юунд бол нөгөө төслийнхөө философи юунууд ойлгох юм бол бид нар бол чадвараар бол нэх гологдохгүй. Би олон улсын юунд бол бас оролцож үзчихсэн. Төсөл гэхээс илүү би нөгөө олон улсын уралдаан тэмцээнд тэр чинь хуваарьэл оролцож байгаа юм чинь. Хуваарьаа оролцоход бас айгүй асар хүндрэлтэй юм бэл. Ядаж л одоо оролцоод нэг төслөө үзүүлэхэд тухайн улсынхаа яг энэ холбооноос зөвшөөрөл авсан байх хэрэгтэй гэж байгаа юм. Ямар холбоо юм? Ямар холбоо юм? Байхгүй шүү дээ. Маа байхгүй байхгүй. Яг энэ чиглэлээр би нөгөө энэ одоо юуны сайт лээ. Номын сайт чинь. Тэгээ соёлын сайт чинь нэг бага архитектор, дизайнер юунуудыг цуглуулж нэг тийм дизайн хүрээлэн хийн гэж нэг тийм бахан архитектортой уулзсан. Тэгэхэд би тэнцэн дуудагдсан байхгүй. Тэгээ би одоо тэнцээстэй яа миний үеийн залуучууд ирээл хэвээр гоё яриа болох нь дээ гэж бодоод очихгүй. Тэгсэн чи би гав ганцаархны интерьер дизайнер байж идэг. Боё юм да. Тэгээ хатсан чи баахан зөвлөх архитектор, зөвлөх инженер амар хөгшин ах нар яваад ирсэн байдیں۔ Тэгээ архитектурын эвлэлийн ерөнхийлөгч нь хүрээд ирсэн. Тэгээ манай салбараас нэг ганц л хүн байсан, тэр нь заслын компани, гүйцэтгэлийн компани захирал байснаас нэг студийн захирлсэн баг. Тэгэл эхнээс нь ахуулаад хүмүүсийнхээ санал шүүмжлэлийг сонсоод нөгөө зөвлөх инженер том архитекторууд чинь намын сайдад өстой манай одоо ингээд энэ барилгын юу гэл нөгөө л ярьдаг юм яриад нөгөө ерхийлэгч нь өстой энэ манай салбар бид нарыг ингэж уулзж байгаа өстой баяртай байна гэж ухааны юм яриад тэгж жаgal над дээр ирэхгүй юу. Тэгэхээр зэрэг би тэгэл шууд л хэлсэн. За би ингээ интерьер дизайныг төлөөлөд энэ ч ингээ сууж байна. Одоо ингээ манай салбар бол эрчтэй хурдтай ингээ явж байгаа. Гэвч манай одоо энэ интерьерийн энэ салбар орхигдсон салбар аа. Ямар ч одоо хариуцах эзэн байхгүй. Ийм ямар ч одоо стандарт, норм дүрм тэ ямар нэгэн байдлаар нэг захиалагчтайгаа яхад ямар нэгэн норм дүрм зөрчөөгүй энээс болж мөнгөний асуудал үүсдэг. Айгүй их тийм юу болдог. Тэгээд энэтэй холбоотой юм ерөөс орхигдсон салбар байдаг. Энэ архитектурын эвлэлгээд нэг эвлэл байдаг. Энд чинь нэг интерьерийн жижигхэн юм байдаг гэж би сонссон. Хизээч бид нарыг авчирж уулзаж, хизээч биднэрт заавар зөвлөмж өгж тийм болж байгаагүй. Тэгээд энэ бол орхигдсон ийм салбар байдаг. Энд би ядж байхын ийм сэтгэл дундуур байдаг шүү гэж хэлээд авсан. Тэгсэн чинь л нөгөө архитектурын эвлэлийн нөгөө ерөнхийлөгч нь босч ирээд
Энэ одоо буруу юм ярьж байгаа хүүхдээ энэ одоо хандас шууд намайг химбэ. Тий химбэ чи энэ манад юм байдгийн шүү чи ирж уулзсан чи бүр туз муцтай болохгүй бол чи тузаар нэрж ажил мэжил. Би тэгж чадахгүй би одоо архитект интерьерийн одоо юугээ салбараа төлөөлж л энэ ч сууж байна. Би бүх интерьерийг одоо төлөөлж чадахгүй тий. Тийм болохоор та нар ядаж нэг тийм заавар зөвлөм өгдөг тий. Ямар нэгэн интерьерийн холбогдлолтой хурал, семинар, зөвлөгөөн ямар нэгэн холбогдлолтой хүний навчирч тийм хурал мурал хийдэг тиймэрхүү юм байх хэрэгтэй гэсэн чинь оо манайх тийм хийдэг байх шүү чи өстө ямар ч мэдээлэлгүй явж байна гэл тэгс. Тэгэл дараа нь хурал дуусаад нөгөө цэхэрлж над дээр хэлж өстө ингэж болохгүй надтай ирж уулз муулз. Тэгээ би тэрнээс очиж уулзаагүй. Тэгээ тэрнээс хойш тийм ч юм хийгээгүй. Би архитектурын эвлэлийн тэр пэйжийг дагдаг, сайтын ч дагдаг. Тэн дээр ямар ч тийм болдгоо байгаа шүү. Тийм. Интерьер тэлийг архитекторуудад зориулсан Монголын архитектуруудын эвлэл гэдэг нэртэй л болохоос биш. Ер нь зал архитектур. Тэгээ яг архитектурын жижигхэн төлн л интерьер дизайн гэж явдаг юм байл л дээ. Ер нь бол яг тэгээд тэрнтэй холбоотой ч гэхдээ жижигхэн түүл гэж явж байгаа ч гэсэн одоо бол интерьер дизайны чиглэл бол асар том болсон байхгүй юу. Одоо нэг барилга барьсан л бол эн чин борлуулалт, маркетинг бүх л юмд интерьер дизайн асар хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ бол орхиж болохгүй маш том салбар байхгүй. Тэгэхээр зэрэг энийг чиглэл эн чин тэгэл одоо барилга материал нийлүүлэлт энэ ч бүх юу би бол одоо энэ хурал зөвлөгөөнийг бол хувийн хвшлүүд л хийж байна. Доч вилла өөр ямар компани ч үлээ энд эндээс дизайнерууд авчирч материалын тэгэл бид нар яг тэ нөгөө оруулж ирсэн материалынхаа сурчлагыг хийхчил нэг жоохон сургалт зөвлөгөө хийж л байгаа юм л да. Гэхдээ энийг бол архитектурын эвлэл хийх хэрэгтэй байхгүй. Тийм байдаг да. Тэгээ ер нь бол интерьер нэг жоохон орхицсан норм дүрэн байхгүй. Бид нар чинь бас нэг хідэн архитект интерьер дизайнерууд хоорондоо нийлж нэг нийлэх гэж үтсэн. Тэгээ болоогүй. Тэгээл нэг байнга л ингээ уулздаг. Тэгээл уулзаал тэгээ ингээ хичээл тэгээл тагуулцдаг. Ер нь жоохон хувийн амбицтай болохоор ер нь таардгүй ч юм уу яадаг ч мэдгүй. Тэгээ тэрийг нэг бүрдүүлээд аваа явцдаг хүн байхгүй болоочдаг тийм үү. Ер нь монголчуудын яг тийм монгол хүний нэг тийм юу байд юм шиг менталити нэг тийм хүний одоо үгээр явдггүй ч юм уу том захирлууд болцсон ч гэх юм уу. Өстө би ингэн техникэл хүний дор ажиллах дургуйч гэх юм уу тий. Тэгсэн мөртлөө мөнгөөр нэ бүрүстэй. Мөнгөөр нэ баярыг бол алгацлахгүй гэдэг шиг яг тэр нь ингээд юунд ингээ ороод ирчихсэн. Ерөөс нь нийлж нэгдэж чаддаг. Нэгдэх нь бүр яалтчгүй хэрэгцээтэй байгаад байгаа шүү дээ. Тэгээд дор бүрнээ дор хаяжны 2 3 холбоонд баймаар байгаа байхгүй тий. Тэгээ энэ холбоонууд нийлж асуудлуудаа ярилцаж бүр баг гэлтгүү бүх асуудлуудаа эхнээс нь шийдвэрлэж ингэж явж ийж манай салбарууд хөгжинэ гэж бид нар бас хараад байгаа байхгүй тий. Тэгээ би түрүү нөгөө гадагшаа тийм юугээ явуулсан чинь холбооноос тийм зөвшөөрөлтэй байх хэрэгтэй. Тэгээ цаашаа ингээд дамжаад шалгараа явах юм бол асар их мөнгөний төлбөртэй юм байл л дээ. Одоо эхний 500 шалгах хэрэгтэй гэж байгаа. Тэгээ тэнцэнээсээ шүүгдээд 100 шалгах хэрэгтэй гэж байгаа. Тэгээд тэрнээсээ цаашаа 10 шалгах хэрэгтэй. Тэр болгондоо тип өгдөг $500 ч $1000 ч. Тэгээл тэр болгоныг өгөөл ингээл уулын ч одоо эвлэл нь болно айгүй гоё авч яваад Монголоор сурчлах хэрэгтэй шүү дээ. Тийм байхгүй. Тэгэл хувь дизайнерууд тэгж өгнө хэр зэрэг юу нэр $500,000 ч өгөх тийм шүү дээ. Хэцүү байхгүй. Тэгээ ер нь бол гарахад ер нь жоохон хэцүү. Олон улсын зах зээл. Яг олон улсын зах зээлийн яг интерьерийн чиглэлээр явхад бол Монголын дизайнеруудын чадвар бол гологдохгүй. Тэгтээ бас нэг ийм зарчмын зөрүүтэй юм бас яваад байгаа. Монголд интерьер дизайнер юу гэдэг гэхээр зэрэг санаагаа боловсруулад 3D дээр зураад тэгээд захиалагчтайгаа ярилцаад
Тэгээ батлаад бараг засал дээр нь очиод заслыг хийгээд бүх юм хийгээд байгаа байхгүй. Шанхай, Хонконг гэднэр болвол өөр. Европод би бол мэдэхгүй л дээ. Гэхдээ Европт сурж исэн, ажиллаж исэн хүмүүсээс сонсох нэ бүх юм тус тустай гэдэг чинь. Клиенттайгаа уулздаг үнэн тустай, визуал хийдэг үнэн тустай. Интерьер дизайнер юу хийдэг гэхээр зэрэг зөвхөн скетч хийдэг. Скетч хийгээд мөдө хийдэг. Тэнцэнийхээ материалын сонголтуудыг хийдэг. Тэ? Автра хийдэг. Тийм үнийг л интерьер дизайнер гэдэг болохоос биш. Манайх шиг бүх юм хийдэг. Зайл явдаг. Тэ? Интерьер дизайн хийдэг гэж хэлэхгүй байгаа. Тэгэхээр зэрэг яг тийм дээр жоохон зөрлөж магадгүй. Тэгэхээр зэрэг гадагшаа гарахын тулд дизайнеруудын манай дизайнер сурч байгаа хүүхдүүд визуал артистаар гарах гэдэг нүү интерьер дизайнер гарах гэдэг нь. Тэрийг бас сайн бодолцох хэрэгтэй. Тэгээд яг сурж байгаа хүүхдүүд одоогийн сурж байгаа хүүхдүүдэд хамгийн сурах ёстой скил бол гар зураг шүү. Гар зургаал маш сайн зурах хэрэгтэй. Эн чинь чиний тархины фитнес байхгүй. Маш сайн зурж явах хэрэгтэй. Тэгэхгүй нэг 3D дээр хийгээл сурчвал интерьер дизайн болдог ойлгоцсон. Бүр тэрийг нь бүр өөгшүүлээд одоо нэрийг хэлээж яг манай Монголд айгүй олон тийм 3D академиуд байна те. Сургалтын тэд нэр 2 сарын 3 сарын гэдэг. 6 сарын дотор мэргэжлийн гэж байгаа шүү. Мэргэжлийн интерьер дизайнер болгоно гэж байгаа. Энэ бол байж болохгүй байхгүй. Мэргэжлийн виртуал артист болгоно гэвэл ондоо интерьер дизайн гэдэг бол өөр байхгүй. Тэгэхээр зэрэг тийм юун дээр програм бол одоо бүр амархан болоод байгаа. Одоо бол баг өгдлөө өгөхөд л тэр нь бодиттой юм шиг рендерлж байгаа. Одоо цаашлал бол визуал артистын ч хэрэггүй болох гээд байна шүү. Тэгэхээр зэрэг интерьерээр сурж байгаа залуучууд юугээр тулдахгүй гэвэл нэгдүгээрт гадагшаага гарч тулдах байгаа бол чиний тулдах ганц чадвар чинь чиний өв соёл. Хоёрдугаарт чиний чадвар скил чинь байх хэрэгтэй байхгүй. Түүнээс биш програм биш шүү. Яг зөв. Энийг бас зөндөө сонсч чинь энэ яг нэлээд чухал мессеж ингээд тавтагдаалаа. Бид нар бол одоо ингээл модерн стилийг яг модерн хийдэг хүмүүстэй тулдаад хизээч амжилт олохгүй. Классикаар нь хийгээд хизээч амжилт олохгүй, тэ? Минимал өөр юу гэдэг contemporary эднэрийг бодлол тэр гадаад сурж байгаа том мангасууд бол утгаар нь хийчихнэ. Бид нэр юугээр тулж чадахгүй, тэд нэр юугээр бид нартэй өрсөлдөж чадахгүй гэвэл бидний өв соёл байхгүй. Бид нэр өв соёлоо мэдээд энүүгээрээ маш гоё концепц гаргаж чадах юм бол бид нэр ангааж чадах байхгүй. Танд нэг иймэрхүү зүйлс ажиглагдсан нь одоо захиалагч ирээд ялангуяа өөрийнхөө гэрийн орон зайд одоо хүсээд байгаа тэр орон зай нь яг одоо дийлэнх монголчуудын гэр гэдэг одоо орон зайн ойлголт одоо яг хаашаа чиглээд байна вэ? Тэр нь одоо эргээд яг монгол хүндээ тохирсон тэр интерьер дизайн стилд бид нар ингээд амьдарч чадчихэв нөө эсвэл зүгээр одоо Pinterest-ээс үзсэн ч юм уу те тренд болоод байгаа дизайныг зүгээр л авчирч наалгаад ингээд тэрийгэ тренд болгоод байна уу? Тиймэрхүү зүйлс ажиглагдсан уу? Яг уу ихэнх захиалагчд бол яг уу тэгэл Pinterest-ээс ийм гоё ингэж яа зураг гаргуулъя, ийм сонирхож тэгж гэж л яаж байгаа юм л та. Яг тренд гэж юм байхгүй байхгүй. Трендийг дагна гэх юм бол тийм трендтэй интернет баг амьдарч чадахгүй. Яг дэлхийн трендтэй. Одоо маа чин ингээл том төслөд орчин үед яг тренд болж байгаа тавилга, тренд болж байгаа интерьер гэдэг байхгүй. Тренд гэж байхгүй. Трендээр явна гэх юм бол бүтэхгүй тэр чинь хүн амар баг сууж болохгүй сандал амьдарч болохгүй орчин л байгаа шүү дээ. Тэр чинь асар тийм урдлаглаг, артлаг хэмтэл тренд л гэж ярьж байгаа шүү дээ. Тренд өнгө гэж бол байгаа. Яг гоё ямар өнгө цонхилж юм, ямар юм яаж юм. Тэгээд
Пантомас нэг өнгө гаргадаг шүү дээ. Тэр бол интерьерт ямар ч хамаагүй шүү. Тэр бол график тиймэрхүү постэр юунд л хамаатай болохоос яг пантом дээр гарсан өнгөөр интерьерийн шийдлээ хийлээ гэдэг. Тэд нар чинь тэгэл шал өөр тэрүүгээр интерьер гэх юм бол галзуурна. Тэгэхээр зэрэг пантом бол хамгийн тренд интерьер юу гэвэл захиалагчийн яг өөрийнх нь хүсэж байгаа юмыг маш гоёор болгож өгтөл тэр хүний л тренд байхгүй юу? Тийм. Түүнээс биш яг трендийг дагна гэвэл яа би ийм хүсэг готлно үү дизайнер нь тренд шүү дээ. Тэгэхээр болохгүй байхгүй. Тэгээ хоёрдугаарт ихэнх одоо манай Монголын захиалагчид өөртөө зориулж интерьер хийлгдэг. Хүн зориулж хийлгдэг байхгүй. Коридороос ахуулаад манайх ийм байх хэвээр. Зочноор яг өөртөө зориулж байгаа хийлгэж байгаа интерьер нь онцгой өрөөлөд байхгүй. Яг том өрөө, зочноор, коридор эднэр бол дандаа л хүн зориулагддаг. Ганган би түрүү хэлсэн шүү дээ Монгол хүний менталити өндрөө гэж. Тэд нар бол өөртөө биш хүн зориулж хийлгдэг учраас бүх хан утга учиртай, бүх хан чам байх ёстой, бүх хан юу байх ёстой гэдэг тийм юу нэлээд зөнхөлж байгаа. Тэгэхээр зэрэг асар тийм ганган чам юмд манай монголчууд ер нь дуртай. Угаасаа л ер нь анханасаа нөгөө манай монгол гэрийн дотор чинь асар минимал мөртлөө асар илүүдэлтэй шүү дээ. Аюу их юмтай. Гэхдээ хэрэггүй юм гэж байхгүй. Яг тэрэндээ ч тэрүү бүх юм тийм утга учиртай байх ёстой гэдгээрээ аюу их явдаг. Тийм баг. Сүүлийн үеийн яг чиг интерьерийн чиг хандлага гэх юм бол ирээдүйд би бас нэлээд 2-3 төсөл төр энийг бол хэрэгжүүлээд амжилттай болцсон. Сүүлийн үеийн интерьер дизайны чиг хандлага материал гэж байхгүй бол. Ягаад гэвэл тийм чамин материал, ханын, чулуу, төмөр, шил байхгүй болоод технологи болно. Зүгээр л технологи. LED, проектор дээр чулуу уйлахгүй юу? Эсвэл чулуун дээр ус урсж байгаа тийм видео уйлахгүй юу? Энэ чинь айгу гоё болчиход байгаа байхгүй юу? Гэрт ч тийм байж болно тий. Бүхэн технологи. Тэгэхээр зэрэг технологиод дагаад юу болох вэ зүрх асар чанартай зүгээр цагаан ханал байх хэрэгтэй байхгүй. Эсвэл бол ууслалтай бодогч юм уу тий. Тийм технологи л явж байгаа. Ер нь ирээдүйд одоо дахиад нэг 10 жилийн дараа ихэд баг үнэтэй хавтан, үнэтэй опо, үнэтэй чулуу гэж байхгүй болоод бүхэн технологи болно шүү. Хүн чинь бас их уйдам хаан билээ шүү дээ. Яг өөрөө гэрээ тогтчлал ингээд ирсэн чинь амар үнэтэй ингээд хавтангаар ингээд тавилгалж чи би 3 жилийн дараа уйдчулах юм бэ гэх. Тэгэхээр магадгүй тэр технологи шийдэл нь байсан байх. Тийм. Технологи шийдэл одоо жишээлбэл энэ одоо юугаар илэрж ийн хэр зэрэг одоо технологи дээр одоо жишээлбэл Samsung-ийн нөгөө Gallery TV гээл те. Тэр чинь зураг мөртлөө телевиз. Энд чинь тэгээ юу яваад байна хэр зэрэг хүн нэг юмнаас аягүй амархан уддаг. Олон үйлдэлтэй болж эхэлж байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр зэрэг тавилгач гэсэн бүх юм олон үйлдэлтэй болно. Бүх юм минимал руу өсвөөсэйгөө явна. Цав цагаан интерьерийг классикч болгож болно, модернч болгож болно, юу ч болгож болно шүү дээ. Технологийн шийдэлтэй болвол одоо монголчууд ерөнхийдөө их харагдж байна да. Одоо ингээд сүүлийн төслүүд бол таазанда өмнө нь бол бид нэр шигтгээгээр л люстертэй байдаг гэсэн бол одоо нэг люстер мөстер гэж тавихаасаа илүүтэй сүүлийн гэрлүүг юм уу гэх төслүүдийг ингээд орой та нар цонхыг харахад өнгөнгийн гэрэлтэй байгаа. Цаанаасаа таазанд нь хүссэн өнгөөр нь гэрлийн тавьж өгч байна. Тэгэхээр зэрэг тэр хүн яаж ийм хэр зэрэг хүснээрээ гэрлээ өөртөө сольж штэ өнгийн сольж ин тэр чин бас л технологи яваад штэ тий. Ямар нэгэн байдлаар нөгөө нэг хэвийн орчноо өдөр болгон сольж үзээд штэ тийм ээ. Тэгэхээр зэрэг хүсвэсэг ер нь технологи руу явж байгаа нэх үнэтэй материалууд, нэх үнэтэй юмнууд бол зах зээлээс яг хөө тэр нь бол явдгаар явах хот лагшри үнэтэй тийм зах зээл гэж бас байгаа шүү дээ.
тэрэн дээр бол явдгаараа явна. Гэхдээ ер нь бол ихэвчлэн тиймэрхүү л явна гэж. Нэмэлтээр бас нэг юм хэлэхэд одоо бас минимал гэж стилийг монголчууд бас маш буруугаар ойлгож яваад байгаа. Минимал хэм маяг л гэж байх болохоос ш дизайн гэж байхгүй байхгүй. Яг нь. Минималыг Японд үүссэн гэж ойлгоод идэг. Японд ч үүсээгүй. Энд чинь айл 60-д онд яг хуу залуу урлаг л да. 60-д онд баг Норвег ч үлээ юуны улсад үүссэн тийм урсгал. Яг утгаар нь тэрийг хэв маяг болгож амьдарч байгаа улс нь л Япон байхгүй. Тэгэл орчин үеийн минимал шийдэлтэй гэснээр нөгөөдг нь тас модерн интерьер минимал гэж яагаад идэг. Төслүүд л айгүй их тэгж ашиглаж тэрүүгээрээ PR гэдэг л та. Минимал гэхээр л гоё гэж ойлгоод байгаа шүү. Цэгцтэй гэдгийг минимал гэж ойлгох гэдэг. Уул нь минимал гэдэг чинь цэгцтэй цөөхөн л авсархал гэсэн үг шүү дээ, тэ. Энэ бол минимал амьдрын хэцүүтэй. Тийм шүү дээ. Би бол хэцээж чаддаг. Ер нь бол чи байтугай ер нь минимал гэж ярьдаг хүмүүс ч хэцүү ер нь бол. Яаж ч. Тэгэхээр дизайн гэж минимал дизайн гэж байхгүй. Монголд тэр тусмаа. Тэгэхээр зэрэг минимал дизайн хийнэ гэж ярих болох хэрэгтэй. Хийлгий гэж ирэхээ болох хэрэгтэй. Хийлгий гэж ирэхэж бид нар ч гэсэн ер нь яг хөө ингээл захиалагчдаа бид нар бас яг иймэрхүү контент гаргаснараа захиалагчдаа бас сурах хэрэгтэй байхгүй. Ийм байдаг шүү. Би бол ирж байгаа хүмүүстээ бүгдэнд нь хэлдэг. Ийм байдаг шүү, тийм байдаг шүү. Маа сурж байгаа хүмүүс ч гэсэн маш сайн үндсэн дизайны энэ одоо урсгалуудаа судлах хэрэгтэй байхгүй. Ямар учиртай, яах ёстой, одоо классик гэхэр л нэг явуулж классик дотор 3-4 янз байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энийгээ судлах хэрэгтэй. Модерн гэж ямар модерн дотор салбарлаад ингээ явах хэрэгтэй. Тэгээ тиймэрхүү хүнд маш сайн судлах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй одоо ер нь орчин үед бол захиалагч чинь дизайнераас илүү мэдлэгтэй болоод байгаа шүү. Нэг үгэнд нь хариулж чадахгүй л тэгэл чи нэг тархинда алгаар цохиулж байгаа юм шиг л мэдрэмж төрөх шүү дээ. Тийм алгаар цохиулсныхаа дараа чиний нөгөө итгэл үнэмшил юу чинь байхгүй болж эхэлнэ. Тэгээд дараа нь ямар драмат бол би ер нь дизайнер явах зөв буруу гэл бол явж. Тэгэхээр зэрэг асар сайн судлах хэрэгтэй. Энийг ярьсан дээр бас нэг зүйл асуухыг хүсэж байгаа нь Тамир ахын хувьд одоо та 25 жилийн интерьерийн дизайны карьер байгаа гэж шүү дээ. Тэгээд хамгийн том уналт мэдрүүлсэн төсөл юу байсан бэ гэдээ асуулт юм. Би харин яг тэгсэн нэг шинэ нисэх бодол одоо энэ юун дээр байгаа хөшгтөндийн онгоцны бодол дээр нэг төсөл дээр орохгүй юу. Тэгээд тэн дээр юугээ бид нар ч гэсэн амар сүртэй дизайн боловсруулал. Тэнцээ чинь нөгөө архитектор нь Япон биш. Тэгээ солонгосчууд, Япончууд гэл нөгөө батлах хүмүүс. Тэгэл бид нар ч амар визуалтай амар дизайн боловсруулал очивол уулзахгүй юу. Тэгсэн чинь л нөгөөдөл чинь ингээл бид нар чинь ингээд юм одоо үзэж байгаа л нөгөө Япон босч ирэлэхгүй. Зас үнэхээр гоё интерьер. Янзын та нар үнэхээр чаддсан байна. Айгуу гоё байна. Гэхдээ бид нэр юугээ одоо энэ юугээ захиалга өгтөө та нарт нэг юм хэлсэн. Монгол агуулгатай байна шүү гэд. Бид нар ч Монгол агуулга оролцож байгаа шүү дээ. Монголгатай шүү гэж хэлсэн. Энэ байхгүй гэдгээс аахгүй. Тэгэхээр зэрэг бид нар ингээд бид нарт одоо ингээд Монгол агуулгатай ийм одоо бид нар шинхэн байлахаар зэрэг манай интерьерийн одоо чиглэл шинхэн болохоор Монгол агуулгатай юу тийм байхгүй чадхтахаараа л одоо ингэж хэлээ гэд яаж хэлцэн. Тэгсэн чинь нөгөө Япон архитектор чинь эн чинь модерн стил байна гэхгүй юу. Тэгэхээр зэрэг тийм гэсэн чинь энэ модерн стил чинь маа Японд айл 20 жил өмнө яг энэ иймэрхүү загварууд гараад айл эдийн одоо юунаас гарцсан шүү дээ. Биднэрт өөр гоё шин Монгол юм юу вэ гэж асуухгүй. Тэгэх үед бистэ яг нэг сүхтүүлж байгаа юм шиг л мэдрэмж төрсөн. Бүр яг нэг минут бишээ нэг
нэг 10 секунд орчим ингээд дуугаа ингээд тэр чинь харилцан амар юм ярилцж байгаа шүү дээ. 10 секунд орчим ингээд би ингээд дуугаа зогссон шүү дээ. Тэр бол тэгэл би ер нь тэрнээс хойш ер нь үнэхээр бид нэр яг ийм Япон архитектор янз бүрийн юм гэл хүний дизайнер хүний замналд өчнөөл юм туулна шүү дээ. Тех болгонд нь хариулах чадвартай байх хэрэгтэй юм байна. Соёлоо мэддэг байх хэрэгтэй юм байна. Энэ талаар одоо миний энэ насаа дуустлаа зүтгэх хэрэгтэй юм байна гэж ойлгосон. Ер нь бол. Гэхдээ яг Монгол агуулгатай, дизайнтай тийм интерьер нэг цагт бий болох байх л та. Магадгүй миний дараач үе биш юм ахэд тэрний дараач үед гарчиж магадгүй. Би яг энэ үед яг би Монгол интерьер дизайны шийдлийг дэлхийд таниулна гэж хэлж чадахгүй. Тэгэхдээ чадахын тулд одооноос би хичээх хэрэгтэй. Тэгэх юм бол ирээдүйн мундаг интерьер дизайнеруудад нэг 20 жилийн өмнө Тамир гэдэг дизайнер ийм хийжсэн шүү дээ. Бас хөөх юм хийж л байсан юм байна гэж ярих нь шүү дээ. Орлогдог л байсан юм байна гэж. Тэр Япон магадгүй функц хүссэн болоо эсвэл магадгүй ингээд ер нь бол биднээс арай өөр Монгол агуулга л хүссэн байх. Тэгээ бид нэр Монгол агуулга үзүүлэх байтал модерн стилтэй интерьер үзүүлчихээр жоохон сэтгэл нь дундуур энэ модерн байна. Модерн бол манай Японд айл бараг 10 жилийн бид нэр уйдсан шүү дээ. Бид нэр санал болгох юм өөр юм байна уу гэж асуухад л юу сонирхсан. Тийм дээ. Тэгээд яагаад би энэ асуултыг асуусан гэхээр яг ялангуяа бид нар оюутан багтаа ингээл том интерьер архитектор ах иш нарыг хараад хизээч уналт хийж байгаагүй юм шиг боддог байхгүй юу? Тэ? Амар мундаг ах их лаг гоё дизайн гаргадаг, зурдаг гэд. Тэгтээ яг тэр уналт гэж юм байдаг шүү. Тэрний дараа босож ирээд тэгээд тэрийг ухаарад тийм магадгүй яг энэ насаа энд зориулах юм байх шүү гэдэг тэр сэрлийг авах нь их чухал гэж. Тийм. Ер нь бол миний хувьд бол энэ бол амар тийм муухай цохиулж байгаа юм шиг мэдрэмт төрсөн байхгүй. Өөр зөндөөл уналтууд байна л да. Тэр бол практик нэг жоох механик уналтууд тэгэл зарим захиалагчтай ам зүрэлцэн зарим яасан. Энэ бол нэг хайхтар уналт биш байхгүй. Энэ бол тэр чинь сурж байгаа байхгүй. Дараа нь тийм процессын асуудал бол нэг юу асуудал бол биш. Чи алдаа гарах болгондоо дараачийн удаад тэр алдаа гарахгүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр зэрэг нэг алдахт бол нэг сонь биш. Гол нь тэр концепт юун дээр л маш сайн юу байх хэрэгтэй. Боддог байх хэрэгтэй. Чи бодохгүй хийж чадахгүй ирнэ. Чи бодож яхад л ёстой гэсэн. Асар одоо сэтгэлийн углуурхтай би Монгол юу? Би Монгол хүн дээ. Тийм. Концепт гэдгийг та нэг гоё тайлбарлаад өгч. Концепт гэдгийг. Концепт. Тий. Концепт тэгэл батлагтаагүй чиний толгоонд байгаа юм чинь концепт шүү дээ. Тийм үү? Тий. Тий. Чиний толгоон дотор байгаа бүх юм чинь концепт л байхгүй. Түүнээс биш гараад бий болоод юусэн концепт гэхгүй шүү дээ. Айгуу гоё ярилт. Яагаад чи концепт гэдгийг ингээд айгүй олон талаас нь хүмүүс тайлбарлалт юм лээ. Тэгэл сургууль төгсөж байгаа ч гэсэн багш нар концепт чи юу юм гээл. Тэгэл нөгөө концептаа бодоол ингээл хямраал тэгээ хингийн гоё хариулт өглөө. За тэгээ ерөнхийдөө манай дугаар төгсгөл рүүгээ хандж байна. Тэгээ би танд дугаар эхлэхээс өмнө хэлсэн шүү дээ. Манай сегмент ерөнхийдөө бас оюутан залуучууд их сонсдیں۔ Дөнгөж ажил дээр гараад ажиллаж байгаа интерьер архитекторууд бас байгаа. Тэгээ та тэднэрт хандаж сургаал хэлээч. Би одоо сая бүхэл бүтэн зөндөл сургаал хэллээ дээ. Минийхийг дахиад сонсоод үзээрэй заяа. Тэг юу ерөнхийдөө бол яг хуу маад тэр аюу их хүүхдүүд ирдэг. Би тэгэл зарим ч намайг нэг иншаа үгэн байна л. Би ч аим үглээ. Үглээл. Гэхдээ яг хуу тэрнээс ахын минь аваад хайхан минь ажиллах байх л та. Гэхдээ гол нь одоо яг сурж байгаа Монголын сургалтын системийг бол би буруутгахгүй. Гэхдээ өөрөө аюу сайн судлах хэрэгтэй.
интерьер дизайнер нэгдүгээр эхлээд яг сурж байгаа оюутнууд яг чи зөв мэргэжлийг сонгож чадсан уу гэдгийг эхлээс нэг сайн дахиад бодох хэрэгтэй. 4-р курс вэ, 2-р курс, 1-р курсч вэ хамаагүй оройтоогүй шүү дээ. Төгссөн байсан ч хамаагүй оройтоогүй зэ. Яг би зөв мэргэжлээ сонгосноо гэдгийг дахиад нэг бодох хэрэгтэй. Тэгээ ажил дээр гараад нэг жил ажиллаад дахиад нэг бодох хэрэгтэй. Дахиад би энэ мэргэжил яг миний мэргэжил мөн үү? Хоёр бодох хэрэгтэй. Хоёр бодох хэрэгтэй. Тэгээ бодод дуусныхаа дараа яг хэрвээ хоёр бодоод ок гэсэн бол тэрүүгээр зүтгэх хэрэгтэй. Зүтгэх хэрэгтэй байхгүй. Би орж иж хөвгтүүд дандаа хэлдэг. Яг ороод ирэн хөтлөн. За чи яг итгэлтэй байна уу? Чи ингэн штэ. Них тийм мөнгөтэй болол баяжаал шалахгүй штэ. Гол нь л чиний дотоод хүн чинь айгүй асар гоё амар амгалан айгүй гоё уран бүтээлч болно л гэж ойлгох хэрэгтэй. Түүнээс нэх мөнгөтэй болоод хаста халаад байгаа юм байхгүй. Яг гадаадын дизайнер ер нь бол их одоо ингээл хөөхдөд интерьер дизайнер гэсэн бол гоё гэдэг л тийм байдаг байх л та. Монголын нөхцөлд бол өөр. Энэ асар их гадаадын нөхцөлд бол айгүй гоё гараар зураал мөдөөгээл амар гоё үлгэр юм шиг амьдарч чадах л та. Гэхдээ Монголд бол шал өөр эсрэгээр чи бүгдийг хийх хэрэгтэй. Материалын судалгаа захиалагчтайгаа айгүй гоё яриа өрнүүлэх тэр ч одоо баг нэг харилцаа ярины скил те. Тэгэхгүй ингээд өөрийнхөө дизайна хүн тайлбарлаж чадахгүй ингээд жоох ингээд ингэж л хийсэн шүү дээ, тэгж л хийсэн шүү дээ гэвэл эсрэгээр нөгөө захиалагч чамайг бацаа тавьдаг байхгүй үгээрээ. Чи тэгүүлгээл ингээл жоох ингээл тий. Чи ер нь хийж чадах юм уу гэл. Тэнгуэлч улам ингээл тий. Гэхдээ наадах чи ингэж байгаа юм биш. Наад тэгэл жоохон чи улам доошлох тусам захиалагч нь дизайнер болж эхэлдэг байхгүй. Наад өнгө чинь ер нь зогсож байгаа юм уу гэл. Тэнгуэт өөр салчиж болно л доо ингээл нэг л эргэлзэх юм бол цаа чи тэгэл дуусаал гэсэн үг байхгүй. Тэгэхээр гаргасан дизайнда маш итгэлтэй хэрэгтэй нэгдүгээрт. За би яг ингэж боловсруулсан энэ хоёр өнгийг зогцно гэж би бодсон. Жил бодсон байх хэрэгтэй шүү дээ дизайнер. Таны бодлоор ямар санал байна л гэж асуух хэрэгтэй. Тэгээд ингэчүүл яасан тэгчүүл яасан гэвэл тэгвэл энийг ингэчээ. Гэхдээ би энэ өнгийг маш сайн бодож гаргасан шүү. Та энийг бас бодоорой гэдэг ч юм уу. Тэгж өөрийгөө сайн ойлгуулж өөрийнхөө дизайны шийдлээ сайн хамгаалахгүй болвол захиалагчууд ч бас айхтар шүү. Мөнгө төлж байгаа хүн ууртай байдаг байхгүй. Таалагдахгүй бол чамайг базаалаа. Ер нь болж байгаа юм уу? Ер нь ингээл явчих. Тэгэхээр зэрэг дизайна маш сайн хамгаалдаг байх хэрэгтэй. Тэгэл айгүй олон л скил суралцах хэрэгтэй. Ер нь Монгол дизайнер болно гэдэг бол бас таны амьдрал штэ. Тэгэхээр зэрэг их ажилласан шүү дээ. Тэгэхээр зэрэг яг зөвхөн интерьер дизайн гэлтгүй ер нь график дизайн юу гэл хамаагүй бүхэл юм хамаардаг л бахал та. Захиалагч клиент нь л нэг юм чинь. Тэгэхээр зэрэг айгүй олон асуудалтай тулгарна. Тэгэхээр зэрэг энэ бүгдийг маш сайн эхлээд нэг чи сайн бодох хэрэгтэй шүү. Би энэ мэрэгчлэр явах нь зөв үү буруу юу гэдэг. Хэрвээ чи энэ хоёр зөв үү буруу юугаа давчих юм бол цаашаа чи маш гоё аз жаргалтайгаар мэргэжлээ хийх болно. Ингэж л зөвлөе доо. Гоё. Тэгвэл дараагийн алдуулах гал юм. Гэхдээ Монгол захиалагч нар гээд ингээд ярьсных. Гэхдээ би захиалагч намайг ойлгохгүй гэж ярихгүй л тий. Бид нар ингээд гадны захиалагч нар яагаад тий дизайнераа окей тгий чи бодсон юм бол би энийг хэрэгжүүлэе гэд хүлээж авдیں۔ Монголчууд яагаад хөвчлэн одоо юу гэдэг зөрчилдөөл тий энэ бишээ гэл тэгэл нөгөө дийлэнх дизайнеруудын комент болохоор захиалагч юу нь бидрийг ойлгохгүй юм гэдэг комменттэй. Би тэрийг ингээд анзаарахаар бид нар нөгөө нэг 10 жилдээ боловсролынхоо системдээ ингээд нөгөө урлагийн хичээлийг маш их орхигдуулсан шүү дээ тий. Бараг өөрснийхөө урлагийг чинь ингэж бүрэн таньж мдээгүй дэлхийн урлагтай бол бүр хөл ингээд
шагаач үзээгүй байж байгаад ингээд 10 жилийн төгсчдөг. Тэгээ их сургуульд орчдөг. Тэр байдал нөлөөлж гинүү. Танд клиентаа бүр ингээд урлагжуулсан юм билээ заяа. Би нэг байгууллагт 15 жил ажилласан гэсэн шүү дээ. 15 жил ажиллахаар яадаг гэхээр зэрэг тим дизайнер байгаа гинэ гэж монголч жижигхэн байхгүй. Байгаа гинэ гэж ам дамжиж айгүй их ярих дуртай. Монгол одоо клиентууд тэрүүгээр л явж байгаа. Нэмж яаж байгаа одоо захиалагч клиентууд орж ирэхдээ би эхэлж намайг судал гэж хэлдэг байхгүй. Юу хийсэн? Яг таны дизайныг хийх тохиромжтой юм уу, үгүй юм уу? Яг таны одоо төвшин, таны одоо хүсэж байгаа мыг энэ дизайнерч гаргаж чадах юм уу, үгүй юм уу гэдгийг маш сайн судлах хэрэгтэй байхгүй захиалагчд. Бүр ингээл тэр хүн ингээд чамайг сайн гэсэн. Тэг хүрээд ирлээ. Гутал нь би хэлдэг байхгүй. За та намайг эхлээд жоо судалж байгаа. За би судалж чадахгүй тийм зав байхгүй бол би эхлээд тань тайлбарлая. Би ийм мэрэгчлээ, ийм төслөөр хэрэгжүүлсэн, ийм туршлагатай ийм хүн байгаамаа. Би ихэвчлэн ингэж ажилладаг. Ингэж ажиллах юм та ингээд одоо захиалагч дизайнер би 80% та таныг захирна. Та 30% та надад комент хэлж болно. Энийг та үгүй гэж бодвол би тантай хамтарч ажиллахгүй. Тий. Би ингэж зөвлөдөг. Зарим янз янзын захиалагч орж ирнэ шүү дээ. За би ингээд чамайг сайн гээ үрээд ирлээ. Чи ингэж хий заа юм аа юу гэлнэ жоохон тэгнэ. Тэгэнгүүт л би тэгж ажиллахгүй. Ингэж ажилтдаг хүмүүс өөр хүмүүс байгаа гэд явуулцдаг. Би яг ингээл хүссэн болгонтой нь бас нэг ажиллах дурггүй. Яг яагаад гэвэл би энэ ажлаа амар гоё аз жаргалтайгаар хиймээр шүү дээ. Амар гоё арт бүтээл гаргамаар шүү дээ. Би одоо ингээл гаргасан интерьер болгоно өөрөө бүтээл гэж боддог байхгүй. Сурж байгаа хүүхдүүд ч гэсэн энийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Чиний бүтээл гарч байна. Би ч өөрөө нэг зураач мэрэгчлээ болохоор зэрэг зургаараа бүтээл хийжсэн бол би одоо компьютер дээр интерьерээр бүтээл хийгээд байна шүү дээ. Арт хийгээд хахад дуртаас энийг түүл бүтэхгүй гэл би хэлцдэг. Тэгэхээр зэрэг надад сонгож байгаа хүмүүс бол бас би ингээд яг зурулж байгаа хүмүүс ч гэсэн өөрөө дизайныг би бол бас л задл өмөрдөг. Үгүй би над дээр чи ингэж бодоод гаргалгаатай, оршилтой, өрнөлттэй юу бодсон бүгднийг нь хэлдэг. За ингэж ийм өнгө ингэж хослож явбал ингийн шүү гэдгийг сайн бодож хэлдэг байхгүй. Тэрэндээ ч магадгүй дуртай. За тэгээд мэдээж яг хуу концепцөө өөрөө асар сайн тайлбарлаж чадах юм бол тэрэндээ ч бас дуртай гэж магадгүй. Яг анхнаасаа л захиалагч дизайнер хоёр өстой нөгөө нэг бит болж иж маш гоё арт гарах байхгүй. Тэгэхгүй ингээл сөргөцөлтөл ингээл ер нь л би дизайнер биш визуал артист л болж гүйцэтгэх ажилтан л болж хуурах байхгүй. Тэгэхээр зэрэг өөрийгөө сайн илэрхийлж явах хэрэгтэй. Би ер нь захиалагчд тэгэл анхнаас нь хэлцдэг. Тэгээд анхнаас нь хэлээд ажиллахаар зэрэг энэ ажил асар хурдтайгаар асар гоё ажил гардаг байхгүй. Амжилттайгаар гарч ирнэ. Тиймэрхүү л байдаг та. Nice. За. Ажиллах нэг аваад байх бас шаардлага байна. Тийм ба. Хамтрал явагдах гэдэг шүү дээ. Хамтрал хийж тэнчэнээс чиний гоё бүтээл гарна. Тэр бүтээлийг дараачийн үзээд би ийм бүтээл хийлгэмээр байна гэж сэтэл төрдөг байхгүй. Түнсэж зүгээр нэг халтур би бол халтур гэж хэлэх дургуул дээ. Нэг юугээр хийдэн оронцоглоод хийсэн интерьерүүд бол урлаг биш. Яг гоё арт бүтээх хэрэгтэй шүү дээ. Гэхдээ нэг сөргөөцөлтөд нэг асуулт асуухад хоолоо олж идмээр байдаг гэж магадгүй ихэнх интерьер дизайнерууд тий. Яг тийм нөхцөлд яаж хандах хэвтэй юм бэ? Одоо үнэхээр ажил болдохгүй байгаад нэг 2-3 ажил орж ирлээ. Захиалагч маань саяны хэлдгээр нэг жаахан ойлголцохгүй тий, жаахан ингээд тушаах маягтай ингээд эхлэн. Тэр үед ер нь манай мэргэжлийн яах хэвтэй юм бэ тий. Наа чи ямар сонио асуулт вэ? Тэг хоолоо олж магадгүй тий. Эдмэр ивэл тэгээд муу юм гаргана гэсэн ойлголт биш шүү дээ. Чи мөнгө олохын тулд
галс интерьер мөнгө л бодж ивэл эн чин интерьер зурх шаардлага байхгүй байхгүй. Би бол Монголд бол интерьер дизайнерууд бол асар өндөр цалинтай, асар боломжтой явах боломжтой. Мөнгөтэй орлоготой сайн явах боломжтой. Хангалуун гайгүй ингээ бүр нэг хэвээр баяжаал хэвээр яагаад гэдэг юм гэхэд бол айгүй гоё явах боломжтой байхгүй. Гол нь би түрүүн хэлсэн шүү дээ. Энэ ингээ чи баяжи бүр хэвээр хагартлаа юу болъё гэж бодж ивэл интерьер дизайн хэрэггүй байхгүй. Гол нь өөртөө сэтгэл ханамжтай гоё арт бүтээх эн чинь одоо нэг л амьдрал шүү дээ тийм ээ. Гоё юм бүтээх гэж л дизайнер болсон юм байна шүү дээ тий. Тэгэхээр зэрэг хэрвээ чи яаж хийж хагаад гоё дизайн хийдэг гоё өөрийгөө хөгжүүлж чадах юм бол захиалагч чамд гүгээл ирнэ. Чиний хит гэж хэлсэн үнээр чинь л хийлгэн заяа. Тэгэхгүй чиний үн буурах тусам захиалагч чинь чангардаг байхгүй. Үн өсөх тусам танаа захиалагч чинь ялгардаг байхгүй. Та нар нэг тийм байлгүй. Үгүй та нар үнтэй юм авахаараа тэрийг хайрладаг. Тийм. Ямар нэг юм. Тийм. Яг тэрнтэй адилхан. Хүн үнтэй зураг нэг чамин дизайнераар үнтэй зураг гаргуулна. За угаасаа л гоё гэд хүлээгээд авт нөгөө юу гэдэг чинь comedy club инех гэж орж байгаа л инээдэг шүү дээ. Яг л мөнгөө төлөөл яг л би супер дизайнер яачлаа хөлсөлчлөө энүүгээр л гоё юм гаргуулна гэл энэ сэтгэл санаатай байхад л үнэхээр гоё юм гардаг байхгүй. Тэгэхгүй тэгэл нэг анханасаа эргэлзсэн нэг хямдхан мөнгө өгцөн. За энэ яадаг л бол гэ нөгөөх нь нэг эргэлзээд нэг юм үзүүлсэн чинь за зэн бүтэхгүй нэ би нэг дизайнерд болгодуулчихлаа. Тэгэл явчих. Тэгэхээр зэрэг чанартай миний түрүүний хэлээд байгаа санаа нь бол нэг компанид хангалттай хэмжээгээр чи боловсрох хэрэгтэй байхгүй. Заавал 15 жил болох гэж хэлэх хэрэггүй л дээ. Хангалттай хэмжээний мэдрэмжтэй хангалттай хэмжээний чадвартай болцсон гэж үзчихвэл чи дараа нь өөрийнхөө борлуулах чадвартай болсон тохиолдолд чам дээр хүмүүс гүгэл ирдэг байхгүй. Үнэхээр гоё. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм хийгээвэ. Энд чинь хязгааргүй шүү дээ дизайн салбар. Заавал нэг дуурайх шаардлагагүй шүү дээ. Тийм шүү. За ингээл асуугаад дахиад ингээд ундраад тэгээд бэлдсэн хүрээндээ тэгээд асуугаад юм дуусч юм тий. Дуусгая. Тэгээд нууц шил одоо сая том тэнхи 10 жил болсон. Тэгээд таны интерьерийн дизайнерын карьертах дахиад 10 жилийг та ямар хөө байдлаар харж байна? Тэр тухай хаваалцаа тэгээд дуусгах уу? За. Үгүй яг хөө тэгэл одоо дизайн интерьерээ хийгээл явна. Болж өгвөл айгүй гоё Монгол дизайнтай холбоотой гадны гоё төслүүдэд оролцож гоё Монголынхаа агуулгыг гайхуулмаар шүү дээ. Гоё тийм төсөлд оролцмоор шүү дээ. Тиймэрхүү. Яг одооноос тэгэл би судалчаал байгаа л да. Гадны компани руу apply иймэрхүү гэл те. Янз бүрийн уралдаан тэмцээнд ингээл багаар оролцоод гол нь интерьер дизайнер гэдэг чинь бас би нэг түрүүн юм хэлэх юм байна. Интерьер дизайнер гэдэг чинь зөвхөн интерьер хийдэг хүн биш шүү дээ. Интерьер дизайнер сандалж хийж болно. Гоё ширээ хийж болно. Тэ? Аюу гоё дизайны шийдэл гаргаад тэрүүгээрээ янз бүрийн уралдаан тэмцээнд оролцож болно. Энүүгээр нэрнгээсээ чиний нэг сандалны дизайн эдит дээр шалгараад эхний 100-д л орсон байгаад жиста хагартлаа баяж. Тэр эхний 100-д оронгот л тэр чинь энэ тентгийн амар том тавилгын мангасууд чинь юугээр л авчт юм бэ? Эрхийг авчт юм байна л да. Яг хоо дизайнерын нэр нь өөрчлөгдөхгүйгээр эрхийг авчдаг. Тэгэл тэрний чи нэг 2% ч юм уу 3% ингээл аваа сууж байгаа чи бол зүгээр тасархай амьдрах боломжтой шүү. Тэгэхээр зэрэг өөрийгөө хөгжүүлээд зөвхөн интерьер хийхгүйгээр сандал ширээ ямар нэгэн концепт тийм тавилгын дизайн гарах боломжтой байхгүй. Мэдээж тэрийгэ
Монгол агуулгатай хижээч л чи өрсөлдөж чадна. Түүнээс биш Тийм шүү. дэлхийн том мангасуудтай яг ажиллахан модерн, ижлэхэн минимал, ижлэхэн contemporary сандал хийгээд ивэл тэдний скиллийг гүйцэхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг чиний өрсөлдөх ганц л байгаа боломж чинь л чиний өв соёл чинь багхгүй. За янзтай. За ингээд өнөөдрийн дугаарыг өндөрлөе. Тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн Тамирах та баярлалаа. За баярлалаа. Тэгээд ажилтны амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.